Сайхан өнөөдөр Roblox Blox Fruit дээр хэрхэн gems хаанаас худалдаг, буу хаанаас худалдгийг зааж өгье. Одоо нэг ийм хотхон байдаг штэ, ямар ч нөө юу дайс байсгүй, ийм ягаан том ном. Энд энэний арталт нэг юм байгаа зөө. Тэр оронгууд энтэй ингээд шүүд ингээд юмснууд ороод ирнэ. Тэгээд ингэж урагшаа гараад гарч ирээд энэ нэг хүн байгаас эндээ дараад одоо энэ 3 4-өөс алийг нь авах вэ гэж байгаа байхгүй юу? Тэгэд ийм энэ дээр нараад арай хямдхан нь болохоор энэ 5000-ых, эхнийх нь 5000-ых, хоёр дээрээсээ хоёр дахь нь болохоор 8000-ых, дээрээсээ.